Цагаан уу эрхэм хүндэт миний арт түмээ. Nothing else makes me feel high. Одоо тэгэхээр манай цайны цаг болчиход байна, guys. Бид хоёр тэгэхээр октын жиг жуг яриа хийн. Аа, нас. Энэ хийж үзье. Линзтэй. Ялгаа нь уу? Чанартай болчих уу? Мэдгүй. За Гэтэ өнгө нь амар гоё гэсэн юм. Үгүй юм уу? мэдгүй. Шинэ жилийн бэлэг боох юм цаас маань ирсэн. Ийм зурагтай. Тэ. Тэ. Энэ утаснуудаар ингээд юу яа? Болт охин. Юу юу авснаа би тэгж жаад яг уу бэлэг боохтой харуулъя заа юу. Яг уу гэж. Тий. Та нарт яг уу. Сайн уу? Сайн уу. Тийм. Бид хоёр одоо айл руу орох гэж байна. Та баг фрэшлээ сурцсан уу? Сурцсан. Тий. Зүгээр сервис сервантандаа лөө. Тийм, тэндээ хий. Харитаа дотор хайн. Мм. Шампанское юу? Оо яа. Миний хайр маань надад жин жилийн бэлэг авч өгсөн. Бас миний дүүд маань авч өгсөн, миний гэрийнхэнд авч өгсөн, миний хайр, миний хайрын гэр бүлээс амар гоё авч өгсөн. Чүг аваад ингэ шоколад авсан. Ваа, баярлаа. Чиний болохоор арай бүр гоё ингэжтэй адилхан байна. Чанар нөө. Нэш арчтаа дармыг цамцын. Вау. Гинжээ гинжээ. Гинжээ дээгүүр шиж. Дээгүүр шиж. Гүн жоохон стилтэй баг тий. So cute. Merry Christmas. Вау. Болоо гүлүүний. Тэр ч тэгээд юу болсон юм бэ? Гинти юм. Танд 10-аас хэд байсан? Киноно? Тий. Кино 10-аас 6.5. Унтаас ирсэн хүн ээ. А надад бол Аватарыг бүтэн үзэж байгаагүй. Гэтэ яг хав дагуу кино гэх юм байна. Аа, за. 10-аас хэд вэ? 5. 5. Бараг 8 8 байсан. Амар гоёсан. Сайн сайн яг юм байна. Би минчлээ тэгшүүл яах юм бэ? Аа за. Тэгэлсэн мө. Өнөөдөр би их болсон Монгол улсынхаа төв талбай болох Рио Тинто хотгонд хүрэлцэн ирээд байна. Тэгэхээр энэ бүтээн байгуулалт хөгжил дэвшил ямар гайхалтай байгааг та бүхэн харж байгаа. Одоо намайг цасч ирэх юм. Happy New Year, Happy New Year. Дуу тавьж авч нэг өргөе. Жоо бүжиг. Happy New Year. Happy New Year. Happy New Year. Үгүй штэ. Happy New Year, Happy New Year. Энэ танаа баг интро бичлэг байгаа. Ямар хөөрхөн бод вэ? Happy New Year, Happy New Year харуулж аа сар маань. Жох нөө ойр тиймэрхүү гэр хараагүй тиймэр. Хайр гэстөө тавиа. Хип хоп. Биш үү? Гизар гизар. Би л хамт юм шиг. Йоо, малгай залгаа. Хүн гарахад нь Гадаа амар гоё наа. Би тэгээд оройны салхилал тэгээд Рио Тинто талбайда хүрэлцэн ирж өнөөдрийнхөө бичлэгийг хийж байна. Тэгэхээр маш гоё. Өнөөдөр энд нэг 3 доо тоглоод гарна. Хүмүүсээ яараа. Энэ хоёр үзэсгэлэн гоо караачтай юм үзэсгэлэнтэй юм би. Харах болгонд л бүр хайр хүрээ явчих. Хайр хүрээ явчих. Ваа, монстр. Ваа, энэ хаа. Тэгэхээр угаасаа хүсэж исэн юм аа. Аа аа. Гэхдээ өнөөдөр жоохон тэнэг гараад байх юм. Өнөөдөр бичлэг хийгээ болчих уу? Гэхдээ уг нь одоо ингэ төгцсөн юм чинь эхнээс нь хэдэн бэлэг бомрох. За за эхлээд тэгвэл өнөөдөр ядаж ганц л бэлэг бой. Хайртай болохоро тэгэхээр энийг би боон заяо. Ийм бэлэг байгаа. Шинэлийн Blue de Chanel байгаа. Маш гоё нэртэй. Энэ хоёр болохоор ээжийн бэлэг л дээ. Christmas баярын сүд модны гэрлийг асаа Зурагтай. Яагаад вэ штэ ийшээгээ хараад байгаа гэх юм бол энэ талдаа би нөгөө падан дээрээ дэлгэцээ ингээ харж байгаа байхгүй юу. Тэнгүүд жижигхэн дээр болохоор жоохон харагдахгүй. Тэнгүүд би падан дээрээс өөрийгөө хэмж байгаа. Тэнгүүд ийшээ жоохон хараад иж магадгүй. Happy New Year, Happy New Year.